Тэмээ хоёрыг уншиж өгөө. Манай нэг манай нэг Манай энэ ээж гинэ баг. За, сайн хүмүүстээ, бид нар энэ номыг унших гэж байна. Энэ чинь болохоор нөгөө Монгол ардын шилдэг үлгэрүүд буюу цуврал ном болоо гарцсан байгаа. Тэгээд юм болтгийг уншихад. За. За, мэдчихэж байгаа хэлээ та. Юуны тухай гардаг лээ? Нэг тэмээстэй нэг нүм уу гавсан чинь нэг буга буга гас сэрээс хоёр нэг 12 ивэр Салаа ивэр. Салаа хаад орсон. Тийм шүү дээ. За. За, уншаад өгч гэж байна. Эрт урд цагт Тэмээ одоогийн бугийнх шиг 12 салаа эвэртэй, мориных шиг өтгөн сайхан урт сүүлтэй байжээ. Харин буг эвэргүй, мухар халзан, адуу сүүлгүй, шахам годон одон шодон байсан юм санджээ. Тэмээ сүлэг сайхан эвэртэйдээ их багтаж эврээрээ ямагт гайхуулан хөөрөлдөг байжээ. За, Тэмээ нэг өдөр ус уухаар нуурын хөвөнд ирээд Буга гарч ирсэн. Аа, яг үнэн тий. Ус уухаасаа илүү өөрийгөө хараад багтан сайхан байж идэг гэсэн шүү тий. Бугаас та Тэгээ буга аа хоёр эврээ өгч байгаа ч гэсэн. Аа, тийм шүү тий. Тэмээстэй өрөмдөө өгсөн шүү дээ. Тий, Тэмээ өрөвдөг. Тэмээнд юугаа биш ээ, буганда эврээ өгсөн шүү дээ тий. Тэгээ дараа нь яадаг вүлээ? Морь ирээд үе, тэгвэл би очиж одоо бугаас нэг өдөр сүүлдээ надад өгөөч гэж гуй гээд морь ирээд сүүлийн аваа явчихдаг шүү тий. Тэгээд яадаг вүлээ? Тэмээ билээ. Тэмээ түн юу яадаг штэ? Гунигалдаг. Тий, гунигалдаг. Яг үнэн, гунигалдаг. Яагаад гунигалж байгаа юм гэхээр эвэргүй болцсон, эврээ бугдөгцөн, сүүлгүй болцсон, моринд өгцөн тий. Тэгээд тэр цагаас хойш он жил үлэрсэн ч хөөрхий Тэмээ эвэр сүүлээ эргүүлэн авч чадаагүй юм байжээ. Буг морь хоёртоо уулзаад эвэр сүүлийг нь эргүүлж өгнө гэсэн амлалтыг нь сануулхад буг шоолон инээгээд тэхийн эвэр тэнгэрт тулгаар Тэмээнд шинэ сүүл ургахаар өгмөц хэмээсэн гэдгээ. За, тэгээд Ойлоо. аа Тэмээ нэг сууж байгаа тэр нэг өөрийгөө хараад тэгсэн чинь боггүй бог ойлоо. Юу 12 Салаа. салаа эвэргүй гээд тэгээ бас тэг сүүлгүй гэдэг өнгөлж байгаа. За. Буг эврийг минь авчирч өгөх болов уу гэж бодлогоширсан Тэмээ ус уугаад тэгэл ингээл алсын хараа ширтэл миний эвэр буг эвэр сүүл хоёрыг авчирч өгөхгүй бахтаа гэж бодлогоширлон санаа алдан байдаг гэсэн юм шүү дээ тий. Бас буг эвэр аа тий, ингэж бугын эвэр жил бүр гуужиж ундаг нь угаас бугад заяасан эвэр биш, Тэмээг хуурч авсан учраас тэгдэг юм. Нэг жил болоод бугын эвэр мундаг байх юм шүү дээ. Тэгэл ургадаг. Юм шүү дээ. За. Баярлалаа. Оо, за. Би дэлхийгээс хааны дэс мэдчилж байдаг нэг номыг уншиж байгаа. Баярлалаа.